Баяр хүргэе. Тохоо. Бид мөнхийн хөрштөөгөө хамтдаа бүтээх 2 дахь ган замынхаа үүдийг нээж байна. Уул ус, газар шороо, олон мянган жилийн түүхээрээ холбоотой мөнхийн хөрш Богданарт Хятад улстай манай улс замын үд эрээн бомтуудыг төмөр замаар холбосноос хойш 70 жилийн дараа дахин шинэ хэлийн бомтыг төмөр замаар холбож байна. Гашуун Сухбат ганц мод бомтын төмөр замын төсөл 20 орчим жил яригдсан бөгөөд төслийг ажил хэрэг болгох итгэлийг Монгол улсын ерөнхий сайд надад хүлээлгэн даалгасан билээ. Энэхүү төслийг бодит ажил болгоход хамтран ажилласан Хятадын талын ажлын хэсгийн ахлагч ноён Кан Фэнвэй танд болон ажлын хэсгийн гишүүдэд талархал илэрхийлье. Мөн Богданарт Хятад улсаас Монгол улсад суугаа элчин сайд хатагтай Шин Минжуан болон манай улсаас Богданарт Хятад суугаа элчин сайд ноён Энхболт нартаа талархал илэрхийлье. Бидний хамтын ажиллагаа хэлцээрийн хүрээнд Гашуун Сухбат ганц мод бомтын хил дамсан төмөр зам барих тухай хэлцээр нүүрс худалдах худалдаа хурд хугацааны гэрээ уурхай хүчин чадлыг нэмэгдүүлэх хамтын ажиллагааны ерөнхий гэрээнүүд байгуулагдана. Гашуун Сухбат ганц мод бомтын хил дамсан төмөр замын бүтээн байгуулалтын ажил төсөл хэрэгжснээр төмөр замаар экспортлох ачааны хэмжээг жилд 30 сая тонноос дээш давуулан 5-7 ордын нүүрсний экспортын хэмжээг жилд 70 сая тонн хүртэл өсгөж нүүрс борлуулалтын орлогыг жилд 1.5 тэрбум доллараар нэмэгдүүлнэ гэсэн тооцоотой байгаа. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлэх 14 мега төслийн 1-р тэрэмтлэгдсэн энэхүү төсөл хэрэгжиж эхэлснээр эдийн засгийн өсрөнгөө өсөлтийг авчрах дараагийн мега төслүүд авто болон төмөр замууд, нийгмийн бүтээн байгуулалт, дэд бүтцийн төслүүд өртөөлөн нээгдэх болно. Миний бие Монгол Улсын засгийн газрын бодлогыг аж үйлдвэр эрдэс соёлын салбарт хэрэгжүүлж байгаагийн хувьар мөнхийн хөрш Хятад улстай өөрийн эрхэлсэн салбартаа харилцан ашигтай хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө зорж ажиллах болно. Та бүхэн манай салбарт хөрөнгө оруулж, сайн туршлагаа хуваалцсан улс орны маань хөгжилд бодит хувь нэмэр оруулна гэдэгт итгэж байна. Бидний хамтын ажиллагаа өргөжин батчих болтугай. Бүгдээрэнд нь сайн сайхныг хүсэн өрөөё. Баярлалаа.